Улаанбаатар дархан чиглэлийн зам засварт орсноос хойш 7 жил өнгөрчээ. За энэ хугацаанд олон ч сайд солигдож, ажлын явц ч удаашралтай байгааг иргэд шүүмжилсээр ирсэн. Сүүлийн мэдээллээр 190 орчим километр замд хатуу хүчилт хийгдээд байгаа юм байна. Дархны замын бүтээн байгуулалтад хяналт тавих, эрчимжүүлэх тодорхой асуудлаар үүрэг чиглэл өгөх үүрэг бүхий ажлын хэсгийг ахлагч улсын хурлын гишүүн Данд нэм дархны замын гүйцэтгэлд хяналт шаардлага тавь ажиллаж байгаа. Тэрээр өнгөрсөн амралтын өдрүүдэд дархны замын барилгын үйл явц дээр очиж ажилласан бөгөөд гүйцэтгэгч компаниудын ажил байдлаа дахин танилцжээ. Сүүлийн нэг сар анх 2 сарын хугацаанд бол ажил нэлээд өндөрсөн. За тэгээд менежмент өөрчлөлтүүд зохион байгуулалт нэлээд сайжирсан байна. За ялангуяа одоо хоёр урсгал дээр хоёр бием зэрэг нэг талаас нэгтгэх, хоёр талаас нэгтгүүлээд ингээд явахын менежмент шууд шийдлийг гаргаж явуулсан зүг болсон байна. Яг үгүй гэвэл энэ Европын сэргийн босголтын банк, Азийн өвчин банкийн хоёр урсгал холилдоод үндсэндээ нэг одоогийн байдлаар 190 гаруй километр хурцлттай болсон байна. Яг өнөөдрийн байдлаар 2022 оны 10-р сарын 16-ны байдлаар үндсэндээ яг 10 км зам үндсэндээ хурцлттай нь хоёр талаас холбогдсон байна. Өнөөдрийн байдлаар Азийн хөгжлийн сан, Европын сэргийн босголт хөгжлийн банкны санхүүжилттэй хоёр урсгал нийлээд 120 гаруй километр зам хатуу хүчилтэй хийсэн байна. Одоо үлдсэн 10 гаруй километр замд хатуу хүчилт хийж амжвал Улаанбаатар дархны чиглэлийн автозам тасралтгүй хатуу хүчилттэй замаар холбогдох боломжтой юм. Гэхдээ одоогоор тэмдэг тэмдэглэгээ бүрэн хийж хөдөлгөөн нээгээгүй байгаа бөгөөд энэ сарын 25 гэхэд нэх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа хэлж байна. Ирэх хавраас хоёр урсгалын үлдсэн нийт 204 км замын суурийн ажлыг гүйцээж утснаар 2023 оны намар гэхэд уг автозам бүрэн хэмжээнд ашиглалтанд орохоор байгааг холбогдох албаных нь бидэн мэдээллээ.